анда борчу, борчу анда ката. Мана лонго таттырды, тез бир болгун чыкты. Анхтаг го. Что-то
байхдаа энэ хөргөний эдгээр сүзэй гимнайч аа нуруу туруу гимнайч аа тамуур биш үс мартдаг тэр хүн гэсэн юм байж таарч аа туртай ингэ бүгд наалаа энэ сотоос систем миний тоохгүй манай манай энэ хэсэг Монгол ажилчид хөргөний бүцэлт өгсөн юм бүс үсийн заримдаа юм хөл мөхөл ингэ шааж сууж уртгах цаг энэ хэсэг нөгөө төгс. Өөрөөр хэлбэл сайхан тааш. Одоо энэ зүйл бохоо чаш. Тэгэхээр ямар насан байх вэ үйл үүдтэй. Монгол эксплораараа энэ сайхан тавтай туга хураага сайхан явчихсан. Утга гээ явчих. Энэ хотлаа хөөхтэй явчих өгцөн нөгөө тэнийг ингээд зулсан очих. Тэгээ би одоо бодд тийм энийг нааш нь явуулсан эзэн бол бүгд бол нэг чаргалтай байх байгаа хэрэг. Морги тэгээд мотор ирсэн тэр монтин. Тэгээд үгүй сүлж. Тарпаа чи дээд хэм сүл тэгээд бүгд хайрч хамгаалж өгдөг билээ. Гэсэн чи тэр юм аавчаад нэг ингээд өгцөн. Хэ. Би нэг асуусан баг би солонгос хүмүүсэн. Энэ назарга надад зарчих гэсэн чи би чи зүгээр хоёр оо. Хоёр оо гэдэг нь манайха манай Монголоор бол 220 сая юм да. 220 сая. Хоёр оо гэдэг нь авсан шүү дээ. Би өөрөө мөнгөтэй байсан бол 220 саяг нь шууд өгөөл авлаа. Авуул авчихад Монголд авчих тавьчмаар. Таанч мөн байхгүй да, эсвэл байлгийн барьж өгөөч би ийм таанч өгөхгүй да. Ясентэй манай энэ шиг бол одоо ямар нэгэн тийм бүрдний утга угшилтай азар бол биш ч юм уу нэг азар. Үгүй нэг азар баггүй. Тэгэхээр одоо Монголын аймаг аймаг бүрдэг утга азар нь одоо бүгд хүч аваад 220. Тэр тийм мөнгөч яах хамгийн гол нь морь гэдэг юм аа. Татуу гэдэг юм биш. Ингиж байлгаж байгаа юм жоо. Мөнгөч чата яаж ганцаар гэж бодож байгаа жижиг хэшин гэдэг үүлэгч юм байна шээ. Юу гэсэн гарах. Шинэ оо тийч юм тэгээд юу ч наад юу гөрөө өгөөд яах. Аа хурш. Амар юу юм бол тоос. Заавал спаатрын Монгол тавч чиний мэндийг үнэ.